суулцаж өгөх За лээ. та бүхний өдрийн амгалан айлтгая. За шинэ засгийн газрын сайд нартаа юуны юунд баяр хүргэе. Тэгэд хөрсөх даргын бүрдүүлсэн баг Монгол Ардын намын 2000-аас 2004 онд хийх ажлын гол бүтээн байгуулалт гол ажлыг засаг хийх учраас та бүхний ажил бодиттой эрдэмтэд хүрсэн байгаасаа гэж хүсэж байна. Би соёл юунаас эхлэх вэ гэдгийг л соёлын сайдаас асууж эхлэмээр байна. Өнөөдөр энэ танхимд хүний үгийг хүлээгээ сонсчих чадваргүй хүмүүс хүртэл сууж байгаа нь энэ бол харамсал. Бид өнөөдөр хүмүүсээ соёл урлагаар хэрхэн яаж хүмүүжүүлэх вэ гэдэг бодлого соёлын яамны нэн тэргүүний бодлого байгаасаа гэж би бодож байна. Өнөөдөр биеэнээ хөндлөх театрт очиод юм үзэж чадах тэр чадварыг бид хүүхэд наснд нь суулгах ёстой. Өнөөдөр гар угаах чадварыг та хинээс сурч байна? Хүүхдүүдээсээ сурж байгаа гэж хэлэхэд хин ч үгүй гэж хэлэхгүй. Тэгэхээр соёл урлагаар хүмүүжүүлэх энэ асуудал дээр боловсролын сайдтайгаа хэрхэн яаж хамтрах вэ? За нөгөө талаар хүний хөгжлийн бодлогыг бид одоо мөрийн хөтөлбөрт тусгасан байгаа. Хүний хөгжлийг бид хүүхдүүдээс нь эхлэх ёстой. Тэгэхээр энэ дээр соёл урлагаар хүмүүжүүлэх тал дээр хэрхэн яаж анхаарах вэ? За урлагийн ажилтны холбоодуудтайгаа хэрхэн яаж хамтрах вэ? Бүтцээ та яаж гаргаж байгаа вэ? Өнөөдөр хүүхдийн театр маань ямар хэмжээнд байгаа вэ? Хүүхэд залуучуудын театр хүртэл бид нар устгачихсан байгаа. Согн хайрхан дүүргийн 5 дугаар хороонд том соёлын ордон барьж байгаа манай өмнөх гишүүд болоод Нямбадар гишүүн маань энэ соёлын ордын хүүхэд залуучуудын театр болгох хэмжээний энэ сандлыг бас бид тавьж байгаа гэдэг бас уламжлахыг хүсэж байна. Насан туршийн боловсрол гэж ярьдаг боловч бид өнөөдөр хүүхдүүдээ хүмүүжүүлж чадахгүй зөв хүн болгож чадахгүй байгаа. Боловсролын яаман дээр хэрэгжиж байгаа зөв монгол хүн хөтөлбөртэй соёлын яам маань хэрхэн яаж хамтрах вэ чулуун сайдаа энийг танаас асуумаар байна. Өнөөдөр сошиал орчны хэрэглээ нийгэмд маш ихээр нөлөөлж байгаа цаг хүчит сошиал орчны зөв хэрэглээг бий болгохын тулд яах ёстой вэ? Яагаад өнөөдөр сошиал орчинд бүдүүл үг хэлэг байсаар байх ёстой вэ? Үүгээр мань хүүхдүүд мань хүмүүж байд вэ? Тэгэхээр энэ дээр юу анхаарах ёстой вэ? Киноны тухай хууль бидний хүлээж байгаа энэ дээр бас анхаараасаа гэж хүсэж байна. Зөв контент яаж хүмүүсийг эргүүлжүүлж чадж байгаа вэ гэдэг дээр салбар яамтайгаа яаж одоо хамтран ажиллах вэ? Уран зургийн галерей дээр сэтгцийн одоо хамаарлыг арилгах тийм ээ шинэ контент ажиллаж эхэлж байна. Энд дээр очиод хүмүүс сэтгцийн эрүүл мэндийн асуудлаа шийдүүлж чадчих. Эрүүл мэндийн салбартаа соёлын яам, боловсролын яам яаж хамтрах вэ? Энийг дундаа орхимааргүй байна. За эрүүл мэндийн сайд мөнх сайханд амжилт хүсье. За энэ дээр эрүүл мэндийн салбарын ажилтнууд юу хүсдэг вэ гэвэл хөдөлмөрийн үнэлэмж. Өнөөдөр хөдөлмөрөө зөв үнэлүүлж чадахгүй байгаа эмч сувлэгчид маань яагаад хувийн хвшил рүү ороод байдгийг? Энэ асуудлыг та яаж шийдэх вэ? Ядаж л тарианыхаа шарыг хөнгөө ороож байгаа энэ асуудлаа тэд нар үнэлүүлэхийг хүсдэг. Өнөөдөр дуудлагаар сувлэгч аваад ажилуулахдаа 15 сая төгрөг тусад хийлэгдэг үсттэй. Булчин тариагаа 5 саяар хийлэгдэг үсттэй. Тэгвэл энийг яаж үнэлэх ёстой юм бэ? Энд дээр анхаарач. Боловсролын сайд сэдв сүрэн танд амжилт хүсье. Яг одоо энэ салбарт юу хэрэгтэй байна вэ гэвэл мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвөд гэр бүлийн тухай хууль өнөөдөр орж ирж байгаа бид өнөөдөр хэлцэж батална. Өнөөдөр мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдээ бүсийн одоо хэмжээнд хөгжүүлээд орон нутгад хөгжүүлээд нэг л одоо 100 бүсэд уул уурхай хөгжиж байгаа бол тэнд нь хөгжүүлээд тэнд нь гэр бүлээр нь ажилуулдаг байх. Гэр бүл салалт одоо олон хоногор уурхай дээр ажиллаж байгаа нөхцөл байдлаас шалтгаалаад маш их салж байна. 14 28 энэс болоод тэг гэр бүл салах гад baina. Энэ асуудлыг шийдэж өгөөч гэдэг хүсэлтүүд хүртэл маш ихээр ирдэг. Эн дээр анхаараач. За энэ дэр би бас асуулт гэж би танд хэлье я тийм ээ. Ер нь боловсролын яам дээр энэ шинж ухааны салбарт орж байгаа төсвийн асуудал өнөөдөр дотоодын нийт бүтээтгүүний ямар хэмжээнд байгаа вэ? Эрдэмтэн судлаачид маш олон бүтээтгүүдийг гаргадаг боловч өнөөдөр үнэлэгддэггүй. За цаг тусгаад байна. За халуун сэлгээгээ яаж хийх юм бэ? Энэ бол бүтцийн асуудал тийм ээ. Сандал ширээгээ